За энэ хуулийг дэмжиж байгаа хэлцэх зайлшгүй шаардлага байгаа. Цагаа олсон юм хууль юм аа. Хэд хэдэн зүйл дээр нэлээд анхаарал хандуулах ёстой. Өчигдөр байнгын орон дээр бид нар бас ярьсан. Тав хүн нэг зүйл дээр надад дутуу хариулт өгсөн байгаа. Энийг бас нэг хэлээч гээд. Нин тэргүүнд бид нар энэ төлөлтийг эвддэхгүй л байх ёстой. Эвддэггүй байх ёстой. Эвддэггүй байхын тулд эхлээд энийг төлөлтийг гаргасан аж ахуйн нэг одоо тэр төлөлт гаргадаг мэрэгжлийн байгууллагад өөрийн гэсэн автора хадгалж явах ёстой. Хэрвээ энэ төлөлтийг эвдэхээр бол автраас санал авч идэг. Ямар утгаар, ямар үндслээр энэ төлөлтийг анхан гаргасан юм бэ гэдэг дээр нь үндслэлтээр нь үндэслэж ийж тухайн одоо засаг дарга гэдэг юм уу, тухайн одоо орон нутгийн байгууллага энэ дээр тодорхой хэмжээний апдейт хийж өөрчилдөг байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр энэ автрын хяналт, автрын одоо эрх, зохиогчийн эрхийн асуудлуудыг хэрс тусгасан юм бэ? Энийг бас хэлээд өгөөч. Тэгээд дутуу хариуцсан шүү. Хоёрдугаард ер нь бол бас гишүүдээс ч болон иргэдээс ирж байгаа сандууд бол ер нь хот төлөлтийн тухай хууль, за тэгээд дээрэс нь газрын тухай хууль, за хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг ингээд хойлоод байгаа юм аа. Энийний ганц ихний үндэслэл бол ерөөсөө хот төлөлтийн асуудал шүү дээ. Энэ хот төлөлтийн асуудлыг зөв хийгээд энийгээ өөрчлөхгүйгээр барьдаг, хямдаг, тэгээд одоо баримтлагдаг байсан бол өнөөдрийн энэ их одоо газрын маргаанууд гарахгүй, энэ одоо хамаагүй барилга байшин гарахгүй. За тэгээд энэ замын бүгдлэр чинь нүртэл байхгүй байх хэрэгтэй байхгүй дээ. Тийм болохоор энэ төлөвлөлт болоод энэний хариуцлага хэн нэгэн аж ахуй нэг юу засаг дарга хэн нэгэн байгууллагын одоо эрх мэдэлтэн энийг одоо өөрчлөөд ээдгүү. Энийн хариуцлагыг ямар ч байдлаар над дээр тусгасан бэ. Энэ дээр бас дахиад нэг тодруулаач. Энэ хариуцлага чинь маш чухал шүү. Эцээ эц явж явж энэ хуулийн дээр. За нөгөө төгөр бол энэ хот төлөлтийн бүсчилслийн асуудлуудыг маш сайн тодорхой гаргаж явах хэрэгтэй. Одоо хардаа нэг одоо хувийн компани дэлгүүр ажиллуулж ясна нөгөөхөө нураагаад нэг 3 давхар 4 давхар байшин гаргаад тэгээ нөгөөх нь имлэг болгочтдаг. За эсвэл одоо тэнд нь орон сууц бариад явчихдаг. Үйлдвэрлэлийн бүс дотор орон сууц байж байдаг. Орон сууцны бүс дотор үйлдвэрлэл байж байдаг. Тэгэхээр энэ бүсчлэх асуудлуудыг маш сайн нарийн болгоод энэ төлөлтөнд дотор орон одоо хот байгуулалтын үндсэн зарчим шаардлага дотор бол энэ бүсчлэх асуудал чинь маш нарийн байж ахс тоо шүү. Тэгэхгүйгээр одоо бидний энэ нэг замбараагүй одоо хин нэгэн хамаагүй миний хувийн байшин хувийн барилгаа би юу ч болгосон газар дээр юу ч байсан хамаагүй гэсэн ийм одоо хандлагаар яваад гэж болохгүй. Энээс чинь хамгийн том одоо асуудал энэ зохион байгуулалтын одоо замбараагүй байдал чинь энэ дээр бол гарч ирээд байгаа юм аа гэж. За нөгөө төгөр би бас сандаа хэлжсэн хот байгуулалт хамгийн гол нь төлөлтийн асуудал шүү дээ. Энэ газрын газартаа холбоотой асуудлууд байж гэн. За төлөвлөлттэй холбоотой асуудлууд гэн. А хот тосны эрх зүйн байдлын тухай хуулиуд байж байна. Энийний чинь хамгийн анхных нь бол энэ чинь анхны үндэс нь бол энэ төлөвлөлтийн асуудал байгаа шүү дээ. Тийм болохоор энэ нэрэн дээр бас нэг санаа байгаад байгаа хот байгуулалт төлөвлөлтийн тухай хууль гэдээ бас өөрчлөл яасан юм бэ гэсэн. Ажлын хэсэг тав хүн бас үзэн үздэй энэ дээр бас санаа оноогоо бас бодолцороо гэж. За тэгээд эц дээр нь ер нь бол яг бас энэ зам төв байрлал хот энэ салбар дээр нэлээд ажиллаж байсан. Энийг бас нэлээд олон хуулиудын зөрөөг бас нэлээн одоо гарах шаардлага бас гараад байгаа юм аа. Тийм болохоор энэ ажлын хэсгийг ахлыг гэсэн нэг юм санааг бас хэлжээс энийг ахлаад ер нь явцсан дээр болоо гэж бодож байна. Ийм санааг оруулж ийж байна. За баярлалаа. За 83 дугаар микрофон Магнас өрөнд дарах хэрэглээ. Батэрдэн гүшүүн асуултанд хариулъя. За төлөвлөлтийн асуудал гол гэдэг дээр бид нар бол санал нэг байгаа. Ер нь манай хуулийн үндсэн үзэл өрөмтлөл бол тэр чигээрээ төлөвлөлтийн асуудал гэж байгаа. Амин сүнс нь өөрөө төлөвлөлтийн асуудал байгаа. Тэгээд тэр төлөвлөлтөө гол нь өвддөггүй, за тэрийг хэрэгжүүлдэг байх асуудал. За ийм учраас нөгөө энэ одоо зөрчил дутагдлыг гарах хүнд бол хариуцлага чанга байх хэрэгтэй гэсэн. Ингээд таны асуудлууд бол ингээд ойлдаатай ингэж хэрэгжихээр одоо зохицуулагдахаар хуульд орж ирсэн. За нэршлийн асуудал дээр бол бид нар бол бэлэн байгаа. Бид нар 16-7 улсын хууль судалж үзсэн. За голдуу одоо манай системд ойролцоо улсуудынхыг судалсан, хот байгуулалтын гэдгээрээ голж явсан. А бид нар бол төлөвлөлтийн гэж архитектур төлөвлөлт тэгээ барилгатайгаа хамтарсан, газартайгаа хамтарсан бас тийм улсуудын хуулийн зохицуултууд байна. Бид нар нэршил дээр бол их хурлын ажлын хэсгээр ярьж байгаа альж талаас бол хүлээж авах боломжтой гэж үзэж байгаа. За төлөвлөлтийг ивдэхгүй байх авторын эрхийн асуудал ярьж байна. За ер нь бол захиалагч одоо төр байгаа тохиолдолд төсвөөс мөнгө гаргаад юм уу одоо төрийн хөрөнгөөр хийж байгаа тохиолдолд захиалагч нь бол төр байна. Тэгэхээр автор нь бол авторын эрх нь бол төрдөө хадгалагдана. Тийм учраас бид эндээ бол хяналтаа тавиа явах хэрэгтэй. За 8 одоо төрлийн төлөвлөлтийн баримт бичгийн
одоо гол хэсгүүдийн нь бол бид нар хот төлөвлөлт бүс нутгийн хүрээлэнгээр одоо боловсруулахар яг гэвэл энэ дээр бол бид нар арай өөр төвчөнд хариуцлага гаргах ёстой гэж үзэж байгаа. Шинжлэх ухааны үндэслэл байх ёстой гэж үзэж байгаа учраас энэ асуудлыг тавьж орж ирж байгаа. За бусад хэсэг дээр бол бид нар тусгай зөвшөөрөл өгөхий хуулийн этгээдүүдээр хийлгэн. За тэр хуулийн этгээдүүд бол ийм ийм шаардлагыг хангаж хийх ёстой гэдэг шаардлагууд нэлээд тавигдаад энийг зөрчсөн тохиолдолд бид нар тусгай зөвшөөрлийн хураадаг, тусгай зөвшөөрлийн хураад цуцалж зарал олон нийтэд зарладаг. Тэгэд учруулсан хохирлыг төлүүлдэг, олсон орлогыг хураадаг ийм байдлаар бол хариуцлага тооцохоор тусгасан байгаа. За ер нь бол өөрөө энэ хот төлөвлөлт тэгэд бүсчлэлийн асуудал маш тодорхой байгаад энэ дүрмийг зөрчүүл бас одоо хариуцлага хүлээгээр. Энэ хууль бол бүгдээ хариуцлага нэлээд одоо чанга байхаар ийм концепттэй. За эрүүгийн хариуцлага, зөрчлийн хуулийн хариуцлага, дээр нь эрхүүхийн этгээдүүд бол төрийн албаны хууль тогтоомжийн хариуцлага гэсэн гурван төрлийн хууль тогтоомжийн хариуцлага байгаа. Тэгээд энэ хуулийгаа дагуулад эрүүгийн хариуцлага хүлээлгэхээр бол зөрчлийн хуулийн зохих өөрчлөлт орохоор орж ирсэн. За энэ өөрчлөлтөөс үзэх юм бол 1-10 мянган хүртэл одоо нэгжтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгохоор одоо ингээд баг хүнд хөнгөнөөсөө хамаарат эргэн хууль этгээдийг ялгамжтай оруулж ирсэн. За гол концепц нь бол орлогыг хураан учруулсан хохирлыг төлүүлнэ. Жишээлх юм бол хот байгуулалтыг хориглох болон хязгаарлах үсэд үйл ажиллагаа эрхэлсэн бол хууль бусаар олсон орлогыг хурааж учруулсан хохирол нөхөн төлбөрийг гаргуулж эргэнийг 1,000 төгрөгөөр 1,000. За гүшүүд. За батртны гүшүүд 1 минут тодруулч. За тэр хот байгуулалтын хот төлөлтийн хүрээлэнгээд тав хүн яриад байгаа шүү наа. Энэ бас миний үйдч бас яргэжсэн л асуудал да. Гэхдээ асуудлыг хэдүүлээ арай өөрөөр бас нэг хард юм уу гэсэн ийм санал байгаа юм. Бид одоо мэрэгжлийн байгууллагууд гэж байна. Зураг төсөл хийдэг мэрэгжлийн байгууллагууд. Энэ чинь улам жижигрээд байна гэдэг аахгүй. Төр өөрөөсөө нөгөө тхинь булааж аваад хийгээд байхаар чинь наадуул чинь улам жижигрэл байх юм. Төр өөрөөсөө хийгээд ажиллах боломж олцоог нь хангахгүй, ажлын байраар хангахгүй, өөрөө бүгд төлөлтийг хийгээд энэ хүрээлэн мөрөөл ингээд байгаад байхаар чинь наа чинь улам одоо аж ахуй нэгжүүл чинь жижигрээ тэгээд алга болох гээд байна шээ. Тэг миний хувьд бол энэ улсын үйлдвэрийн газар хот төлөлтийн хүрээлэн гэдэг чинь бол зүгээр захиалагч байхад болох ёстой гэж ойлгоод байна. Бүгдийг нь аж ахуй нэгжээр хийдэг, аж ахуй нэгж төлөлтөө хийдэг, улам мэрэгшээж явж байдаг, тэдрэгээ дэмждэг ийм нөхцөл байдлыг л хангах зүйтэй болов гэж бодоод байгаа шээ. Энийг тав хүн бас нэг энэ өнцгөөс нэг эргэж хараарай. За гүшүүд.